Шөнийн 12 цагт бид нэрээс цоглог байх шээ. Чи чиний хонд олгоё. Ана юм хайцгий би. Миний гэр реалити шоу шиг юм болох чи. За, одоо ингэ нэ. За, реалити шоу. Одоо энд ингээд тэр сая гаргалтаа хоолд ицсэн. Хоолыг бол би хийгээд манай хэд надад туслаад 40 минутын дотор тийм сайхан хоол хийж болдгийм байна гэдгийг бол амьд хүмүүсд их шүлэг гаргалаа. Одоо тэгээд дөлгөнөө яг хоолны араас яаж тогтдгийг бас яруу талаа бас үзүүлэх гээд тогтоомын асуулт бэлдсэн байна тийм. Манайд нөө жоохон тоглоо нөө хоол идэх жоохон маналтын байх та. Ой амтны шоколад орсон. Тэр шоколадс гарч чадав л. За за дөлгөөр тоглоомын дүрмээ танилцуулах юм уу? Дүрм гэж байгаа юм уу? За дүрмийн. За. Ерөөсө хүн болгон шударгаар яг үнэчээ хариулна. За. Хутлаа ярихгүй. Би бас авчрах уу? Хутлаа ярих юм бол нүднүүд нь гүдэг мэдчихэгээ. Яг хутлаа ярих юм нүд гүдэг шүү. А тэгэхээр яг энэ асуулт таарсан асуулт амар олон төрлийн цари цари асуулт байгаа. Тэгээд тэр олонд яг өөртөө чинь үнчээр товч бөгөөд тодорхой хариулна. Одоо бүгд дээрээ баруун гараа өргөөд амлаа. Одоо амлаа хариулцгаая. Чинь үнчээр. Чинь үнчээр. Чинь үнчээр. Нууч хаалгүй. Нууч хаалгүй. Бүгдийг хэлэх болно. Бүгдийг хэлэх болно. Бис бөгөөс. Бис бөгөөс. Инхэн биймийн. Инхэн биймийн. Ямар За, батанаас эхэлье. Батаа. Батаа тоолох юм уу? За, тэгээд асуултыг барьж өгнө. Тоог нь хэлээрэй. Аа, асуулт 26. 26. Наатай тавьчих уу? Аа, за. За, яаж тавьчих вэ? За, баа. Асуулт нь юм юм байна. Нэг өдөр хүссэн юм ахи гэх юм бол юу хийх вэ? Нэг өдөр хүссэн юм ахи. Хүссэн юм. Ганц ганцаараа юм уу? Хосоороо хариулах юм уу? Ганцаараа. Аа, ганцаараа. Эхний удаа ганц ганцаар дараа нь хосоороо гинэ. За. За, нэг өдөр бүтэн надад оногдоод хүссэн юм хийх юм бол папжи тав. Папжи. Папжи тав. Хүссэн юм маш олон байна. Айгүй олон юм. За, яг нэг зүйл бүтэн өдөржингөө хийх нь бол одоо юу ажиллах вэ? За, хөдөө гарч машиныхаа дээвүүд дээр зассан байхын тал унтмаар энэ. Ганцаар нь юу? Тий. Нэг өдөр хүссэн юм а газараа. Аа тийм тэр доогоор чимгүй шаарш шүү. Хөөш энэ унтах цаг нь орж байгаа юм уу? 24 цаг хийх юм уу? 24 цаг унтах. Яг нэг өдөр шүү. Тийш нэг өдөр 24 цаг шүү. Тийм хамгийн унтмаар юм байх. Харин тийм. Аа за өшөө унтмаар юм. Тий, за өөр юмнуудаа оруулахгүй. Өөр унтуул л та. Эсэнд унтчих байг л дээ. За эхнэр нь унтолдгоо л юм байна. За мэдээ. Тэр машинтаа явах гээд байгаа юм байна тийм үү? Аа зүгээр. Сүүлд тай зүгээр. Аа зүгээр. Аа зүгээр. За тэгээд аа окей. За окей. За окей. За судлаарай. За окей. Аа гэдэс ирсэн бацаа шүү дээ. Би юу? Аа. Сүм хасах юм надад сахижсэн да. 10. Аа, хамгийн их айдаг хүн яагаад вэ? Батал. Яагаад бас хэлэх юм ба шүү дээ. Тийм ээ. Гэтэ бол тэршнийл айдаг хүндэлтэй хоёр зэрэг явах бах тий. Аа. Тийм ингээд айн гэхээр шин тэр хүний гондоочих вэ? Тий. Аа, буруу үг хэлчих вэ? Эсвэл л яг чи надад чухал хүн байх гэдэг шүү дээ. Хийж болохоор нөхөрөл орно. Аа, хэр бүл ээж авбал орно. Нэг л хүлэх юм уу? Нэг л хүлэх юм. Хамгийн хамгийн хэрэг. Аа. Аа юм болоо. Аа. Гэр ахт ахт биш тэгээд нөгөө. Аа ч үтж байгаа шүү. Тэгээд бүр айлхаад. Бүр айлхаад. Хүн надаас хүсэн хүлээж байгаа ч юм уу зүйлийг энэ хамталтай хэмжээнд биелүүлж чадахгүй хаасан айд юм болоо. Аюу тийм гоё
тийм ингээл гайдсан тийм гэдэг ба. За. Сара. Сара. Ингээ Сара юм шиг. Сара тэгтээ тоглох авал та. 20 гинэ. 20. Санта. За 20. Хамгийн зөв шийдвэр чи юусэн бэ? Амьдралаа авч ирсэн. Хамгийн зөв шийдвэр. За би өстэй яг хүчтэй л бодчих жилээ. Аа. Бага байхгүй байх тийм. Нөхөртөөгээ суусан юм болов гэж. Оо! Вау! Аа, чи анх харсан юм тийм нэг. Таш тийм багчихгүй юм та. Суусан юм. Жаг шийдвэр чи өнөдр ер нь юм өөрчлөгдөн дөө. Тийм. Шийдвэрээ хараа. За яха. Одоо нэг. За next. Оо за. За яа. Энэ нэг за 17 гэж штэ. 17. Сайхан байна. Сайхан байна. Хамгийн гонигтай болж байгаа юм л. Хамгийн гонигтай болж байгаа. Үний шударга хариулсан шаанда чи. Хамгийн гонигтай. Ариун бидэл дээр яасан шаансан шүү. Гонигтай. Үзэндэл юм байна л да. Хамгийн хамгийн сайн шууд орж ирсэн. За яг тэнцэнтэй холбоотой ирч л да. Ер нь тэгээд тамирчин болон тэмцэн сайн орно гэж ер нь бүгд билдэж байгаа шүү. Тэр шилхэн сайн юм. Тэгээд би яг хоёр тэмцээндээ орж ирсэн байхгүй. Эхний тэмцээнд мөнгө медаль авсан бол сайн аас. Тэгээд мөнгө авсан чинь дараа нь нөгөө нэг хөлтэй авар гэж болдог. Арай ч жижиг амьд жижиг төрөлсөд хөлтэй авар. Тэнд орохтой аягүй аягүй сайн бэлдсэн. Бараг төрөлдөн байх юм өөрөө ботцсон орчихсан. Гэсэн чинь нөгөө нэг шүүлтэн дээр нь жоохон буруу багцсан шиг. Тэгээд дөрөлт орчлоо да. Тэд бол нөгөө яг миний тэмцээнийг ерөөсөө манай гэрээс хүн үзэж байгааг байхгүй юм даа. Яг тийм манай нөгөө нэг аавын ах их чи дээр ирсэн. Цэцэг цэвэрээд ирсэн. Аа. Тэгсэн чи би нөгөө метал авдгөө. Бэл амар л сайдл юм бэл амар хэцүү юм бэл. Аа. Монгол усаа. Монгол тий хотын аваргаар. Шүгч. Хотын аваргалтаа хүл авчаа. Мөнгө авсан. Мөнгө авсан байсан. Тэгээд тэгэхэд одоо тий 15 он болж байгаа байхгүй 15 оны хотын аварга болж байгаа. 14 онд нь бол тий авсан байсан. Тэг метал авах болоо гэсэн чинь дөрөвт орцсон. Тэгээ яг нөгөө нэг тэмдэг усны дараа нөгөө нэг заавраа их илүү болохоос ингээд нөгөө ингээд асуусан чи гуравт байна гэж байгаа байхгүй тийм яагаад ч гуравт тийм тийм тэгээд тэрэндээ эртэлч болох байсан шүү дээ манай ах их чиг байх тэгээд нэг амар ингээд юм хүлээжсэн юм чи шууд ингээд удаад тийм байл аа окей тийм шүгчэд маань одоо үздэг их хөч чи шүү Хүний амьдрал гонхтой болсон чинь нэгээр нэмсэн байна. Юу ч дөлмөр надад төгсгөлийн бодоод хэлчихвээ. Өөртөө гэлээ. Хариус. Нөгөө дөлгөө насуугаад. Дөлгөө насуугаад дөлгөө батчихлаа. Өшөөг нь авнаа. За нэг. Зя. За энийг авах. Зя. Дөлсөн байгаа. Дөрв бэ. Хамгийн нэгтэй тохиолдолд ямар юм аа? Хамгийн нэгтэй. Аа, тохиолдолд. Нэгтэй тохиолдол. Энийхтэй. Бүгд ихсэн. Аа, юу болсон бэ гэдэг. Нэгтэй. Хамгийн нэгтэй. Сайн юм болсон байх. Бүгд ихсэн. Сайн юм болсон. Хойлог хойлог гэртэй ахтал. Хойлог гэртэй болсон. Тэр нэгтэйсэн. Тэр топ гэдэг юм. Би ингэж сонсоод. Тэр нэгтэйсэн байна. Хамгийн нэгтэй мөн үү? Юу бол хэд нэгтэй? Тэр нь нэгтэйсэн байна. За. Тэр нэг удаа гэрте ирээ. Алсаасаа ирчээ. Засаа гэрте байдгүй. Би сата удаа хаачихсан болоо гэж хайгаал. Чи юу явуулсан юм болоо? Юу орчихсан болоо? Гэл хаал баах юм болж байгаа шүү дээ. Тэгэл унтахны хөрөнд ороо заач өдөр нэг жоохон унтах хэрэгтэй гэж хүнжил хөдөлт юм байна. Тэгэл ингэж очиж аарсан чинь цацаа хүнжил дутаагаар нуугтай мөнгөжсэн. Тийм манай хүнжил нэг аяга хөвсөр. Тэгээ гуцсан нөгөө нэг зөөлөн биеийн галтартай гэдэг гуцсад нь шүү дээ. Тэгээд гэрлөө ороод тэгээд ингэ хүнжлөрөө уцчихсан. Яг хүн байхгүй шиг харагдсан. Тэгээд би хаяа гайхчих. Яаж идэв хүнжил даавар нуугтай харагдахгүй яг. Тийм нэг жишээ шүү дээ. Энэ нааж хийж байгаа хүч юм байсан юм уу? Хүнийг шингээж ийм авсан юм аа. Ямар болсон юм бэ? Яа. За тагнах дээрээ хэлчихнэ. За тагнах. Тэгээд хамт хариулна шүү. Эднүүдэн л ахсаг мэдээд байгаа учраас харах болох юм. Яа. 25. 25. За энэ нь нэлээд фриоз үү гэсэн юм шүү. Чи баг надаа уцаа нуумаар байна да. Тэлгэнэ.
Тэгвэл би бол ингээ хараад амин гой асуух юм байна. Аа, тийм үү. Тэгвэл ингээ би бол шууд мэдчихлээ. Чи өөр хэрэгтэй юм шүү дээ. Мэдгүй байна. Хайртайгаа уучрахаас өмнө эсвэл одоо байгаа краш байгаа юм уу? Аа, за. Яа. Остод та краш байсан. Тэрийг маань бомбин гэдэг. Бомбин. Залахын жиш чим бомбин. Бэса. Монголоос л краш байхгүй. Монголоос ганцхан краш чи. Аа. Бомбини Монголд хүсэж. Аа. Яа. Одоо арайш бомбини Google дээрээ. За. Бомбин бол тэнэ. За. Аа. Хайртайгаа анх уулзах үе баян байгаа юу гинэ? Хүсэмтэй баянтай явдал. Ари үнхний хүндэ баага биш үү? Тэг чиг аймарсан гэж. Аймарсан шүү. Аймарсан шүү. Аймарсан шүү. Баасан гэж байна. Тэс? Тэр чинь юу л арай уулзах үе баян гэж юу байгаа л. Тэр чинь нэг баянгүй бүгэл бие цэц. Тэг. Хайрлаа. Гэтэ ингээл нэг би цэстэг ч хүн ингээ. Би тийм өргөж гоёар. Ус мэс өргөж гээлтэй. Тэгэхээр тас өхний гэрт ороод паян тий. Тот хамт өсөй паян. Эсвэл хамгийн анхны паян юм шүү. Хамгийн анхны паян. Хамтдаа хийсэн. Түмэлээс нь яг л амар юм. Чи нэг айлш штэ. Гэтэ эн чинь дөлгөөний асуулт тийм чинь дөлгөө яг тийм баянгийн мэдчихэж байгаа болоод очрагийн баян нь эсвэл чиний баян тийм өөрийн чинь баян гэсэн бол нэг байдлаар гэсэн баян юм уу тийм яа чамаа нуудаад сэрхэд чинь юу гэдэг гээд тийм чи яхаар чинь би доош орч үй чи сайн нуу тангаргалж байгаа хамгийн баян тийм чи баян шээ За. Яхан нөө танилц чинь яг чамаг юу яж байгаад албаар машиндаа суулгадаг шүү. Тэ? Санжин уу? Тэр чинь нэг юм баян шиг. Баян биш үү? Энэ баян байхгүй юм байна. Баян. Яа, баянгүй амьдсан юм шүү. Баянга сайн ууч. Тэ, төгс юм аа, төгс. Аа. Агуу дахиад суул. Юу н төгс хэр бүлий хий. Түмэн сэнд чимэлт юм шиг. Тэгвэл чиний юу суулчихвол 10 жигээр хийчих. За. 10 жигээр авчих авч хүмүүс мэдчихэж байна. Хүмүүсийг одоо ахуултаа нүдний тавинд авчих болоо. Юу н тгий. Бүгдийн дош харуулж байна. Наа эд чис оролч та. Буцаагаа дөө. Яг л ихтер чи юу вэ? Авчих штэ. Таалууда дош харуулж. Хоёр дээр нь давхцуул хэрлээ. За. За би энэ 209. Хэ? 38. Аа. Хайртаас юу хамгийн их хүсдэг вэ? Хараасаа. Юг хамгийн их? Өчрөөс юг хамгийн их хүсдэг вэ? Жинд гэсэн шүү дээ, ээлжүү гэж. Аа, энэний мөрөөд хийх гэж байна. Үн мөрний дип доор нэг хараа. Айн шоу. Энэ дэлсэн. Процесс шүү дээ. Йоо. Энэ та идэж байна. Намаг арт юм шонтой. Төөрөө би хар цагаан болох чи зөө. Энэ бай гоё юм ярьж сэтгэлээ. Төөр заагаа гараад байх нь гоё юм ч үгүй. Би нацгаа. Тэгээд би бүгд мэдэрлээ. Бүгд нацгаа. Яг ээж гэдэг хүн дээр нь. Бага шуу баг маруу би яа. Би Яа, шаардлагагүй юу? Би яг шаардлагагүй юм гэж хараад цүнхний харалт. Цүнхний харалт. Тэгээд хүлээл тоглоом байсан юм тийм. Тэр махтай юм байна. Зяа. За би. За очроо гэж. Нүдэ чи нэг юу юусэн доош аварсан чи. Юу сонсчихсэн юм те? Үгүй үгүй. Нэг юм байна. Нэг юм байна. За энийг авах, энийг авах. За хэдэн номер? 320 гэх юм. А биш. 18.
18. Ой, тавиш ямар сэнэ асуулт аралж яваад байна. Хамгийн эвгүй байдалд орсон үе. А тийш тэ Квентин Тарант. Стивен Спилберг хоёр. Нэг юм уу хоёр юм уу? Нэг. Хоёр л боллоо. Тий. Аа тийм бай. Өнөөдөр уулзсан. Яга. Ой, кино найруулагч учраас. Шүтдэг учраас. Тий. Тэ оо. Амар ам. Яга шүтдгийг. Яга дорд. Амар юм. За, одоо яах юм? Философия асуудалтай яа. Дансу риска. Хамгийн инженеэр одоо зүгээр бодоод үзэхээр миний хувьд нэг л юм арчраад байт энэ хайрлаг гэхээр ерөөс ойлголцлын болов. Тэгээ түүнээс хайрлж яагаад одоо юу гэдгийг ямар нэг юмыг нь хийж өгөх ч биш те. Заавал тэр хүнд ямар нэг юм өгөх ч биш. Ерхэд одоо хайр гэдэг чинь янз янз байгаа ч гэсэн гэр бүлийн хувьд болох юм бол ойлголцлын боловч эсвэл илүү сайн ойлгох чинь. Өмнө бас яг өөрөө бодож авч байсан юм бас байгаа тийм. Одоо бүтэ гэр бүл болоод овоод энэ жил болцсон. Тэгээ юу нь бас ойлголцлын юм байна гэж их бодож байгаа. Нэг номер асуу. Ачаа энэ жил болсон. Тэр одоо ирэхэд 13 жил одоо 14 дэх жил гэрлээ 13 онд гэрлсэн. Тэгэхээр ч одоо хэвэл байна. Хүмүүс багын үе. Гашуун байна. Тэр чинь нийлээ хэлсэн. 20 гаруй жил болчихж байгаа. Аа no, тэр биш юм байна. Үлхэж 13 жилээ 7 жил гэрлээ. Яг турнаа гээд. Өөрөө 20 инээс 7 оноос байна. Гэсэн үг шүү дээ. 14 жил болчихжээ. Энэ л жаач хурцгүй үлээ гарч. Ингээ бэйж дээ. Таа мэдэг залуугаар байна уу? Ийм гоё хос бодолт хүмүүсээ тэгээд олон жил таньсан юм чи хосыг жолдо зочноор үрж байна аа. За байлаа. За өнөөдөр юунаас авлаа шүү дээ. Walk of Fame тий. Өнөөдөр мэдрэлж авч байгаа болоо. Амбалсан. Аа биччээ, жимбичээ. Амбал зүр жим жим гэж. Аюултай дээ.
Ой, ч аа амар. Нүс сонсоо. Энийхөө. Диабет. Йой. 10% 15 15 гэж байна. Хөө нарад ч уу аа хав. Аага. Уушаад шүү дээ. Яаж вэ харахгүй. Таны эцэг эхийн хамгийн хайр татам үйлдэл нь юу вэ? Ээж аав. Ээж аав нь. Би одоо ингээд зүгээр бодонгүйц тийм ёо. Илэг бүтэн миний төртэй гэж бол төссөндөө амар баярлалаа шүү дээ. Тэгээд айгүй олуулаа дөрвөн хүүхэдтэй айлын ганц охин. Тэгээд гурван хоёр хатай доор нэрхтэй бүтэ. Тэгэл ээж аав маань хоёулаа нөгөө хүнд үйлдвэртэй ажилладаг, станцтай ажилладаг. Тэгэл ингээ одоо би өөрөө хүүхэд гаргаад ээж болоо хүнтэй суусны дараа амар олон асуудал хэлдэг мэдчихэж байгаа юм байна. Тэгэхэд ингээд нуургаагүй хэр бүлээ ингээ бүтээр нь ажилладагсэн нөгөө энэ төртөг хэр бүл төссөндөө баярлал. Тэр бол надад төс хамгийн том бэлэг багч болчихсон шүү. Тийм. Ачаа битээр дөрөвнөөс ашиг ардын хөдөнд орж байгаа юм шиг байна. Аа. Нуугаа ингээд өөнь ингээд бусна ингээд зүгээр үзэж байгаа юм байна. Хүмүүс эдэн штэ нөгөө кино яриад идэх хүмүүс шиг. Аа, тэгж байна. Нөгөө нэг үг яриа. Аа, 13 нэ. 13. Нуур цаг яас. Аа, нуур цаг яас. Одоо тэр нь үзүүлнэ бүр. Өөрөөр дурах. Одоо энэ нэг могоо юм. Хамгийн чанга хэлгэрч чад. Хоолтой гардгүй. Манай хүүхдийн нэг үг юм дээр үлдв гэсэн шүү дээ. Резюме дээр нөгөө онцгой авьяас гэдэг дээр хүссэн үгээр хэлгэрч чад. Би ч би ч чадаж. Чаддаг байна. Хийгээд чадаж гэж аахгүй. За. За, нууц хэр өө. Нэг ч юм мэдэхгүй биш үү. Тэгэхээр зөв хүмүүс мэддэг те олон хол нэг мэддэг. Хил гаргаагүй. Энэ чи ингээд чамаа ингээд. Бидний багы 70% мэдэхгүй л ахад бол. Бидний 70% мэдэхгүй. Оо, баг 100% мэдэхгүй ах уу. За. Яа, ичих яан гэдэг тийм аяс. Тэ. Эм бойд сайн бош би. Хм. Мэдэжтэй. Кино тоглож ирсэн юм. Дантан мэднес чи юм их болгоод юм даа. Ямар ч юм чи чиний айд чиний айд зүгээр ингээд ярьж байгаа чиний айд миний айд гэсэн. Чиний айд ус юу вэ? Зин ч толгой. Яг хүн чиний айд гэхдээ аа юм захирах гал. Байгалийн гамшигаас аа. Захирах юм шиг. Чи юу сонгохаас. Ийм нэг топ инфлюенсерүүд бас яам чин за. Ачлах юм уу? Тэр хүн чи шиг. Та дээл л дээ. За. Дээс цацаатай ярьж болохгүй айц мэц хөндөрсдөг аасан байдаг гэсэн чинь цацаа алхтаа одоо ингэнгээд өөрийн толгоонд төр бодсон байгаа тэр одоо мөрөөдөл зоригтой бүрхгүй байхаас тий. Тэгээ өөрөө бас нэг хэлдэг байхгүй одоо миний хамгийн том өрсөлдөгчд миний хамгийн том айдаг хүн бол би. Яг тэгвэл би л өөрийгөө тий зогсоож чадна. Бас өөрийгөө явуулж чадна. Тийм болохоор хамгийн том айдас би гэж байна. Миний хөөрэ шинтерх юм бол тэгээл хамаг юм шигсэн. Би би ярьж ирсэн. Би тий яасаж болохгүй. Чи тий харангуугаас айдаг хүн байдгүй гэсэн чинь
хүсэхгүй би өөрөөсөө л тий. Одоо хүссэн юм хараад явж чадахгүй шатрахгүй гэдгээс айд гэж. Тэрийг ярьжсэн. Яг баа. Би сануулж өгье. Яа. Би нэг чи 30 гинэ. Оо сүүл асуулт байна. Ах хайртынхаа юуг нь хараад төсөөлжсэнээс чинь шал өөр байгаад гайхаа ямар хэч юм бэ гэж бодчихсон. Бэлдээ юм байх уу? Өөр юм гэж урам үүсгэж байна шүү. Юу л яг нэг тэр хүн гэж. Тэр мөч. За би бодоо тийм. Ийм биш юм уу гэх. Мэдээж 100% төгс байхгүй шүү дээ. Аа, анх тэгээд нөгөө body glow-тэй холбоотой байна. Анх тэгээд цацагийн зургийг харчихсан байгаа шүү дээ. Йоо, ямар гоёцлог байж, жинхэнэ бор чи яа. Тэгээд жинхэнэ Монгол ирэх юм гээд. Тэгээд зурган дээрээс тэр чинь нөгөө нэг бор мороор будаж мудсан тэмцээнийхэн зурган дээр зүгээр л сүртэй амт байгаа шүү дээ. Болчин болчин нэг үзэлцаа ингээд тэгээд цацаг зорсон юм шиг. Дээс ингээд амьдрал уулзсан чинь яг тэр тайзан дээр байснасаа болчингууд нь арай нэмгэн байсан хэвгүй. Яг тэр үед дахин бүчин байж үзчихэ. Тэгэхээр оо дахны бүчин чим нэгэн байсан юм уу? Ээ маа гоош дүүсэн. Тэгс жаам нэгэн болчихно. Би өөртөгдөж шүү. Дургийг ингэж харж байна. Яг энэ шиг. Дургийг харж байна. Тэгсэн чи яг юм уу? Хилтэй гарч өгсөн. Яг тэр миний тэр чимхэж одоо барьж үзсэн үеийн яг нэг усын аварт орох гээд хэд хоногийн өмнө ирсэн юм лээ л дээ. Тэгээ энэ хүмүүс чинь нөгөө нүүрс уусмас уусмасаа хасаад ингээ морчиг болчихдөг байсан. Тэгээ би тэрийг нь харчаад эдлээ гэсэн. Яг нүүрс уу талсан чинь тийм шлээс. Яг тэр чадан бодог. Чигэн болчихсон таас. Тийм бай. Гурав гаа. Одоо яаж баярлцсан байна. Зя. Зя. 28 нэ. Зя. 28 наа чинь аль дрийн асуултаас бол давхцчих. 28 зөв гарсан тий. Одоо насчих. Энэ хүний асуулт шүү дээ. Дөрөвний асуулт тий. Давхцсан гэсэн үг нь хариулаг үг нь хариулж ийл. Энэ асуулт эхлээд дуусах. Өө чи 27. Дэлхийн сүрэнгэл цөөрн гэвэл яг одоо юу хийх? Яг одоо. Яг одоо энэ баг та. Одоо ингэж сүрж шүү дээ одоо. Ойлгомжтой. Сайхан цөөвс ихсэрч ийдтэй. Тэй тэй юу хийж. Гэрийнхэнтэйгээ л хамт бай. Урандаар л. Тэгээ өөр явах тий. Дуусах болох юм чинь тий. Тий, дэлхий сүрж байгаа юм чи. За очио яри яри. Тий, чи дэ шоу дээр тэр байж тэгээ гараач. Бүгдэнд нь яг сэтгэлийн үгөө хэлээд чи бол маш. Би чамаа гэгэж батсан. Бүгд хаалгач. Дэлхий сүнхөө болчлоо. Тогсчихлаа. Өөрөөр хаалгах зүйл. Та нар байж лээ нөө. За мэрси. Зя. За бил. Тав. Миний төгссөн сургууль. Оо, тавыг төгссөн юм уу? Тийш дээ. Аа, сайн. Оо, яана. Яасан. Хин нэгний тухай төсөөлөл худлаа байсан тохиолдол байна. Оо, за тийш дээ. Тийш дээ зөндөө тохиолдсон уу? Зөндөө. Данда би буруу баддаг. Тэгээд хамгийн зүйлийн хол төгөөгийн тухай бодлоосон тий. Одоо хамгийн тат санаж байгаа. Нөө бүжгсэн төгөөгээ залайд тий. Тэр би амар нэг хийх юм эсвэл амар өнгөрөөч юм уу? Баяхууч юм уу? Ингээл амар өөрөөр бодчихсон. Тэгээд амар яраа амараа ингээл хүмүүсийн шум амыг сонсоод тгийж бодчихсон. Тэг амдараа ингээл уулцсан чи бодчихсон зүг шал л хүмүүсээ. 100% эсрэг. 100% эсрэг. Тэгээд яг нэг хүмүүсийн шоу мөн үнэхээр тийм хотлоо байдаг гэдэг яг уулзаал мэдэрсэн. Тэгээд нэг хүмүүсийн зүгээр бичсэн комент ч юм уу а энэ чинь тийм гэсэн тийм гэсэн гэдэг юм аа л тэр хүмүүс дүгнэн байсан байгаад харамссан. Та нар гэсэн төгөөгийн талаар арай өөр бас бодолтой байдаг бах тий. Чи чинь биш юм байлээ шүү. За next. За дүр. Араг нэг араг хин нэгэнд чимээгүй тусалжсэн нь хилэлгүүгээр баярлуулжсэн нь гаал зарлаа бидгцэн шүү дээ хилэлгүүгээр юу нь алт хийжсэн за тэ тэрийг зарлах юм харин тий тэгээ одоо тэрийгээ зарлаа шүү цаг нэг дээр шүү цаг зовц шүү дээ я юу нь олвол тийм амар том тусалхийг одоо ингэ бодоол би тэрийг тусалсан гэж би бодохгүй. Аа. Зүгээр юм бол хүмүүс ингэ
хэрэгтэй юм уу юм үйдэн ч юм уу тийм юугаар ч идэнд үзтэл нэг үгээр ч юм уу тийм үйлдэлэр ч юм уу нэг юмар тусал ер нь бол их дуртай а дуртай жишээ жишээ хэр орж ирэхгүй байна чинь яг түрүүний хэлсэн шиг одоо би энэ тусалчлаа даа гэж би хэзээ бодож байгаа юм надад нэр яг ямар ч юм бол тэг ингээ бодонгод хүмүүсийн энэ болонгод тусалж ирсэн юм шиг байна Тэгээ юм шүү. Өөрөө мэддэг үгээрээ тийм хүмүүс нь аягуугаа тусландаа гэдэг хүлээж аваа тийм. Би яг чиж би нэрээ тийм төхөнд энэ тусалчлаа да. Гэж юусэн бодсон юм нэр байт юм. Тэг зүү үйлдэл чинь өөрөө тэгэл тусалчж байгаа юм л да. Аа. Сайхан үгс. Тэг ерөөс харилах. Би сайн. Тэрэй. Тэрэй сүүл би дөлгөнөө юу гэлж чи дөлгөнөө юу ялсан нэг гоо талиурчлдаг дөлгөн биш. Тийм. Аа тийм. Тэрэнд нэг анди үгчээд тэг яг бусад хүмүүс ч болох нэг скриншот хийгээл инглиэд бичих зүгээр ингээл яадсан. Тэр би бол их тооцсон ш. Аа. Тийм шээ. Өгөө тийм тэгэл явж хахад лантун тохомхоохоос өөр юм ах. Ингээл хөргий явж идэг. Би тийм ч гэсэн дандаа явж хахад дур фэнтэнд га хамлын центрт хаалмал юм гэсэн. Тэгэл өөр явж. Тэгээд өөрөө цамдгүй. Сүүл цай хаолнд ороход би зөвч тип өгсөн. Аа. Тэгээд би тип өгч. Тэгээд би бодог байхгүй зэрэг нь. Тип өгөөд за. Тэгээд би санаа явуулчих. За. За. За чи юу ороод ирвээ? 29 чи саарны гэж тэ. Тэгээ. За нэг гэж тэ. За юу гэнэ? Өөрийн чинь яриадсан мэддэг гэдэс асуулт таарчлаа да. Юу юм бэ? Гэр бүлийн амьдралд юу хамгийн чухал вэ? Нөгөө амар чухал. Гэр бүл ер нь аа тийм ээ тийм. Тийм ээ тийм. Гэр бүлийн амьдрал юу чухал? Аа тэгвэл нэг хөөст юу ч хамгийн гэр бүлийг одоо тогтоод тийм. Хайр энэ дэр. Гэр бүл хамгийн чухал юм гэдэг юу юм хайр юм. Хайр энэ дэр тогтсон. Аа. Гэр бүл дэснийг би брэйм чи шууд асуулт нь өгсөн. Би энэ асуултыг би гадагш гэсэн юм санагдсан. Тэгээ ч юм таарсан. Юу ч хэцүү юм яа. Гэхдээ чи хэлчихсэн ш би чиний хай санаж ш. Юу ч хэлсэн. Чи мөг гэж хэлсэн. Гэхдээ тэгээ хэлчихсэн. Хань юу яг уу зөв юм. Амдрал юм дээр тогтдог байх гэхээр хайрн дээр тогтдог байгаа юм. Бидэрт хайр байхгүй бол нэг нэг алаад оршин тогтохгүй тийм ээ. Түгтлээ хайр юм дээр тогтоод байх ихээр мөнгөн дээр тогтоод байгаа. Гэтэ мөнгний цан яаж чаргал гэж нэг байгаад шүү дээ. Гэтэ аж чаргалыг одоо юу гэдгийг миний нэг одоо байгаа байдал одоо би мөнгөхгүй бол нэг аж чаргалтай орчих зогсчихлоо шүү дээ. Тэгээ би ахиж мөнгөтэй байх юм бол дараач аж чаргал руугаа дөрмж. Гэтэ энэ бас их аюу муухай юу л та бодол гэх юм уу дээ юм гэх юм. Сүмс их хоёр хүлээдсэн бодол хэлмэг. Тэгэхээр надад бол хайр оо мөнгөн дээр тогтдог гэж хатдаг хэлж байсан. Тэгээд яг тань юм бодоор юм гэр бүлийн тийм. Юу юунаас гардаг мөнгнөөс гардаг шүү дээ. Гэр дэгэл тийм үстэй хосууд ягаад салж юм. Ягаад ингэж юм. Хичнээн ингээд зүгээр хов хоосон хоёр хос ягаад тэгээ сайхан амьдрах болохгүй. Тэгээд бас л тэгэл мөнгнөөс олоо салж. Тэр нь тодорхой хэмжээнд мөнгөтэй байх хэвээр мөнгөний нэг хүмүүс гэдэг чинь надад бид хоёр хайртай бол мөнгө хэрэггүй яг цагтаа бол мөнгө. Гэтэл би хатуугаар хэлгүй шүү. Тэрнээсээс яг зөөллөд ингээ гоё хэлэх юм бол яг ихтэлтэй мөнгөтэй гоё гоё хэлж байна. Тэгэхээр манайхан энэ дээр юу гэж бодож байна? Энэ хувилах стан байна. Тий одоо 100% гэж бодчихвэл тий ер нь бол яг за наач юм бол 60% шүү нийт өөрийнх нь тэгэл тий яг нэг үн зүгээр угаас дан хараа мөнгө багцсан тэгэл тэгэл бас нэг бөмбөлгөр хайддаг үстэн хэдэн өнгийн бөмбөлөг унуул тий авчдаггүй гэл ярьж байна шүү тий тий бүгдээрээ 100% юм шиг чиний яриад байгаа юм дэж тэгээ хайр яг нэг тий юм дээр тогтдог шилхэр аюу хэцүү яг хөрөснө тий тэр бүгд хоригдсан юмнууд бүгд нэг болчих энэ бол хайр юм аа гэж ялангуяа хосолгонд ч өөр юм тавьчихсан тий тэр хүний нөгөө хосолгоны нөгөө хувийн нөгөө юм биш тий тий нүг чухал тавьдаа тэрнээс л хувийн нөгөө ингээ бодонгоч юм их тогтоон гэхэр чин ганцхан юм байхаар чин мэдээж тий улаан уран чулуу молоо гэлтэй тэр юм байх л хэвээр ганцхан гэтээ одоо яг зөв зөв санхүүгийн асуудал бол амар чухал гэдэг амар чухал шүү дээ
Тэр биенд хайртай майхан чамаагүй те амтнаа амьдлаа гэж шнэ. Тэр чинь бүрт амьдлалтай бол тэр чинь яг амьдрал биш штэ. Чи зүгээр л нэг юу чинь тий. Тэр бол амьдрах биш. Тэгэхээр яг гэр бүлийн харьцаа санхуу бол ер нь амарч байна. Санхуу дээр байж байгаа. Тэр том байр суурь эзлэх нь их хоёр эзлэх нь. Тэр ялангуяа одоо энэ цаг үед бол те. Бид яах гэж ажиллах юм бэ? Хүүхдүүд оо. Тэгээд хүүхдүүд болтой болно. Өдөр ч бас ажиглалтай амьдрал шүү дээ. 65 жил амьдэрш бид нэр. Тэгээ 65 жилдээ бид нар яаж дэлхийн талын үзчихээ. Юу хэрэгтэй? Мөнгө л хэрэгтэй шүү дээ. Тэгээ би дуртай машина оноо. Юу хэрэгтэй? Мөнгө л хэрэгтэй шээ. Одоо энэ Америкт хэлсэн байна. Сайн нэг FM-ээр сонсчихсан чинь нэг гэр ус судлаач ярьж байгаа байхгүй. Тэгээ Америкт одоо нэг хүүхэд өсгөхөд ер нь ойролцоогоор нэг 200-250 мянган доллар шаардлага. 18 нас хүртэл. Тий, 18 нас хүртэл тэр хүүхэд өсгөхөд. Тэгэхээр одоо гэр бүл үйлчлэх үед бас яаж байгаа хэрэг залуу гэр бүл болохоор тэр нөөцтэй санхүүгийн боломжийг бодож аваад ямар ажил хийдэг вэ, юу хийдэг вэ тийм ямар боловсралтай вэ тэгж аваад хүүхдээ бас төлөвлөдөг бас гэнэ. Шууд юу юуг тав хүүхдтэй олчих юм бол нөгөө хүүхдийг бас яг тийм хүмжээний үүднээс олж чадахгүй. Тэгэхээр яхаар бодоо бол мөнгө айгүй тийм чухал. Яг бүр хамгийн чухал биш байж болох ч гэсэн эцлэх хөв бол нэмэгдэл яваа. Тэгээ энэ дээр миний бодлоо нэг юм хэлчихэд нэг лоо хүүхдүүд хэрэг үзэж байгаа бол бид нэрийг аа мөнгөтэй үнтэй сухах юм байна. Мөнгө чухал юм байна гэдгийг ойлгохгүй шүү. Яагаад гэвэл мөнгийг бид нэр суугаад хамтдаа бүтээсэн болно. Эсвэл одоо өөр мөнгийг олох арга зам зөндөө байгаа. А тэрнээс яг нэг юм заавал тиймтэй тэгээрээ мөнгө л хамгийн чухал шүү гэж бол үрсэн хэлээгүй шүү. Асуудаг юм үлд зүгээр үнсэл мөнгө байдаг. Тэ хайр үежиж хамтдаа очиад нөгөө цоцлогоод гой жаргалтай амар маш юмжил амар байдаг. Мөнгө бол хэрэглээ штэ. Юу юм бэ мөнгө гэдэг. Мөнгө хэрэгчлээд өрчээд байна. Юу юм бэ. Тэгээд мөнгөд бол яг хариуцлага амар чухал те. Тэгээд бүр амар мөнгөтэй ч байж болно. Миний яг наач юм бэ те. Нэг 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 ингэж болголоо хамтдаа л ингэж болж байгаа. Хамтдаа хариуцлага ухамсарлаж байна гэдэг чинь тэр хүүхдүүд ажиллах юм байна. Бүгдээ ажиллаж байгаа. Хариуцлага гэдэг чинь бас санхүү очиж байгаа. Хариуцлага байна гэдэг чинь бас санхүүтэй байх, хүүхдээс хөв мөнгөтэй байх, орон нутгаар байхад боломжтой байх, хоолны мөнгөтэй байх. Тэгэхээр яг нэг юм нэг юм амбрелла дотор орон очиж байгаа. Нэг нь нэг нэг байж болохгүй нэг тийм энэ. За. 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 За яг гоор гэнэ. Аа, просто бахтаа. Бахтаа. Бизнес хий гэвэл одоо зөвхөн бизнес хий гэвэл ямар бизнес хийх вэ? Яхаа. Хөө. Аа, хэлтийн бараг талтай. Би бараг баг дээр өмнө сарвч энэ. Аа, би би би. Зевсгийн аа. Одоо бид хэд ч тэгэл яг юу гэдэг яг одоо яг хийсэн эсвэл яг хийх гэж байгаа биш хэрнээ ингээд бүгдээрээ л байнга ярьж байгаа ч гэдэг. Нэг тийм хүн нэг ч зүгээр юм шиг байна тэр яг л тийм. Тэгээ дөнгөс саяхан сүулт манай энэ Сан Франциско орчин байгаа хотуудад айгүй алдартай тийм авт юу байгаа. Тийм нөгөө машин засварын газар. Тэгээд тэрний эзэнтэй нь уулзсан. 7-8 салбартай болсон. Тэгээд ер нь тэр бизнес эхлэх зүгээр шүү гэдэг. Хүмүүс заагаад өгнө. Тэгсэн. Тэгээд яа энд болвол тийм байна. Монгол руу болоод бас тэр шиг л бол өөрчлөгдөх бах тий. Тэгэхээр одоо бидний хувьд Америкт яг бизнес хийх гэхээр бид нар бас яг энд нөгөө бүр төрж өсөөд интернеттэй адилхан төвчнээ боловсрал яг энэ дээд сургуулиудад эзэмшээг болохоор бүр тийм дээд төвчнээ яг мэрэгжлийн бизнес хийх нэг төр бол бас жоохон хэцүү чаленж буюу нөгөө тэгээ тэр юм хуйлтай тэрийг бид нар бас аа мэдхгүй гэх мэтээр аа хэцүү. Гэхдээ ер нь ингээм тэмрэхүү баргийн маягийн энд юу яд юм бэлээ. Тэгээ энэ их мөнгө олдгоо байх та гэдэг бизнесуд аа юусаа авдаг. Тийм хүмүүсийг анзаардаг тий. Тэгэхээр одоо авто засварын газар ихээр манайд бол аа нэг гэдэг Вьетнамаас оож идэг шарат автгалтаа тэгэл энд бол аа юу бас хөрхөн бизнес болчихдээ тий. Гэхдээ багтаа нөө яг бодоод байгаа нь болохоор нөгөө офроуд машин штэ аяллаар явдаг машиныг кастом хийдэг тийм. Ер нь машинтай л холбоотой айгуу тийм хоббитэй болохоор тэр чиглэлээр уусах юм сонирхдаг. Тэгж байгаа л тэрнээсээ мөнгө босгоод зэвсгийн амар болчихлоо. Аа мэрэг наа. Нөгөө багтааг авшиж шагшсан. Зэвсгийн амар болсон доо. Амар бизнес. Микробастер тэгдэг шүү дээ. Тэгэл уул урахаар л орчих юм байна. Тэгэл уул төрлөө. За, хийх.
За. За. 16. Аа. Нөгөө бутаж хийсэн асуулт байна. Аа, тэгвэл хайрц үгүйгүй. Аа, хариулаагүй. Аа, хайрцтайгаа уулзах юм байна. Баян. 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 Баялаач. А тийм нэг баян. Сургал руу амар ирчихэж байгаа та яах вэ? Ашиг дээ. Хөтлцөж байгаа. Би нөгөө амар яа чи ингээд оюутан багтай юм хичим хийн. Тэгээ ингээд хүнтэй өөрхийн өөрхийн гэдэг юм ерөөсөө миний нөгөө юм. Тэгээ төлөвлөгөөнд дотор байхгүй. Тэгээ нөгөө би ч хоёр ахтай. Тэгээ манай байх нөгөө жоохон бахад ингээд гэрээч гаргадгүй. Тэгээ ингээд өдөр бандлэр мандэр тоглох юм тиймгүй ингээд битээ гармаар. Тэгээ би чинь 10 жилийнхаа ослон маслангийн нөгөө нэг партинд явж мовдгүй. Тийм байсан. Тэгээ ингээд бат актер шиг болохоор ингээд их сруулын 2 дахь хүртэл өрхөж эхлэв. Тэгээ ингээд дандаа халтдаг санд. Тэгээд ингээд жоохон явж байгаа цаг чинь гараа миний гараг авах юм аа тийм үгүй юу? Тэгээд ингээд сургууль руу дөхөөл ихэр би ингээд ямар нэгэн шалтгаан гаргаж гараа авах. Аа, тэгээд би хомбай янзлах хэрэгтэй болоод зүнх мөхнөөс юм авах хэрэг болоод багшндээ дөө. Тийм. Багшндээ асуутаг өрөнгөрөө. Тэрээ бүр анзаар гэдэлгүй хийж ингэж бодоод таш тээ. Тийм, мань мэдсэн. Энэ яг баг л 10 минут юм л гараа яг авах гад ингээд мэдсэн. Тэгээд дараа надад бүр суудлаа нэлжээ. Хилжсэн. Тэгээд би болохоор тэрийг болохоор өөрөө бол тэр тухай үедээ тий. Зохицуулаад байл гэж бодоод байна шүү дээ. Сүнс юм ашиглаж гараа аваад. Тэгээд хүнд харагдахаас ихчихэж байхгүй юу? Ингээд би ингээд яагаад хийдэг ус юм хэлэхгүй. Одоо ингээд ботлоор ерөөсөө нэг ичтгэл хийсэн юм шиг байна. Ингээд хүнтэй өвөрчих гэж ботхосоо чичдэг чи гэдэг. Амар тийм. Одоо багахад авахгүй. Тэгэхээр жоохон баян болсон. Тэрнээс гадна бата чи намайг нэг дагууллаа төсөөтэй хөлтэй. Чирээ. Санхуу. Санхуу дээр чи сургуулахтай юу? Артур хоролтой автосны бодол хүртэл алчихжээ. Тийм байвал чамаа тоор чи нэлээ алхахдаг байсан тийм. Тэрс ахгүй. Тэр өдөр би нөгөө яа нэг юм ингээд тарбизэн өнгө нэмсэд нэг үсгэд тохтой өсчихдэг юм яасан шүү дээ. За нэг 2006-7 оны цаг. Тэгээд нөгөө гутлын амир өндөр бүрэн платформ тийм гутл ингээ өнгөссөн. Тэгэл бантаал алхаад байгаа хөө бата хайлаастаа алхаад 7-аа мэн байна. Юг ингээл ер нь бол ядарч байгаа шүү дээ. Тэгээд ингээ сүулт нь ардаа болох алхаж байгаа бачаг хэрэгч дээ. Рамаатик хат удаан баймаар санагдаад. Тий, тэгэхгүй бол одоо автобус цугаад 20 минутын дараа гээд бай бай болчихсон шүү дээ. Тий, тэгээд битэл их алхдаг байсан. Тэр намайг уйд бол үстэй хүмүүс юм анзаарахгүй байгаа шин. Тийм. Тэр нууш дээ. Тоснолооч. Тэр бид тийс үлдэн байсан. Тий. Үлдэх хомс үлдэх. Тэр ахсан. Айн. Тий. Одоо бодоход зүгээр хэлний зүйтэй тий. Скор юм байна. За, би мэдэж байгаа. Чи дээ яаг юм. Тийштэй. Тийм ингээд үгүй юм. Форм дээ ингээд яа чи тэр битээ эвгүй юм гэдэг тий. Дөвл юм уу? Үгүй л дээ тулаан. Гэтэл тэр чинь нэг юм. Угасаа л би дэвгүй нэг хөтлөө. Угасаа юм хэр юм тий. Хоёр дээ угасаа. Ингээд багтаа. Ингээд юм. Тэр хүн үүсчихсэн тий. Тэр багтаа яа юм цүнхийгч бэлдгүй. Тэгэхээр тэр юм болсон юм байна. Аа. Аа. Тэр чинь бас тийм ойрхон зай биш л дээ. Бодоод. За Сара. Тэгээд Сара. 14. Бидрийг ам хараад юу гэж бодсон бай? Тавч тавч хэлнэ үү? Аа. За. Эхдөөний яг бодчихсон бол зөвчихсэн бол ямарч яж байгаа вэ? Чиний гэсэн зүйлийг амлах гэсэн шүү дээ. Ис бөгөө. За, цагаас явчих. Сайн баг. Сүүлд яг надад алжаа. Алжаа. Тэгээд
хилчээ заяа. Танаас нэг тийм тэндээс юм биш. Тэгээ өөр ингэ яг урдаас харж байгаа юм. Зараас хэлээ. Аим. За очроо гарах юм уу гэж болсон. Очоо яан хараад уу? Хийж юм байна. Ямар байсан. Энэ ч юм бэ. Энэ ч юм бэ. Агуу гэдэг юм шиг. Очоо ган хизээ харчихсан юм бол за тэр яах ямар ч хэсэн л харчихсан. Тийм жоох их цагтлах гэж бодчихсан юм байна. Ингээд даадаж хэсэг юм тэгж өгдөг чинь. Яг юу гэнэтийн юм их цагтай. Тийм. Ер нь их цагтай. Гэхдээ гоо наачин ингээд нэг тийм хорон гарч тийм. Жоохон их цаг хорон гарч. Ани нэг их цаг гарсна гин тэнэгт чинь. Тийм үсрэх. Тэвэн үстэ. Хорон гараа багтаа нэг тэрхэн. Заа их цагтай гэж бодчихсан. Заа дэлгэ. Дүлгөөний бас хэлсэн шүү. Тэгэжтэй. Би дүлгөөний гэстэй амар харин ч бүр одоо энэ чинь Монголтой болол амар олон дах хэстэй мөн дөх үү штэ. Тэгээд их жаа. Гин би хаана гэж гэж. Тэгсэн чинь амар яг л байгаагаар амар хөрхөн багтаа гэж бодож исэн чинь нэр ингээсээ бүр яг тийм. Юу ч нүс хаадгүй бүх юм яг бүр ингээд нээлттэй. Хутлаа биш. Тэгээд тэр нь одооч гисэн тийм юм. Хоёр тэгээд видеон дээрээс харсан шүү дээ. Анх харсан нь бол тэр жад ямар энэ хүн юм бэ нада гэж уулзаа тийм. Уулзаа. Уулзаа. Ман видеоор тийм их таа гэж хүмүүс боддог шүү дээ. Урч өдрөө өгсөн. Урч өдрөө өгсөн. Урч өдрөө өгсөн шүү. Дараа сэтгэл юм тийм үү? Хараа. Өмнө нь уул урч өдрөөс өмнө чи дээр уулзчих. Уулзчих аа. Аа. Окей. Зүгээр юу яасан? Тэгээ зүгээр нүг санаанд буусан хамгийн анх одоо сэтгэл төрүүлсэн юм жин мөрөлдөж тэгээ тэрийг л хэлчихээ. Би нүг хамгийн анх тань. Төлөвнө юу бичлэг үзчихсэн нөгөө нэг но хүмүүсийн битгий хичээсээ гээд ярилцсан шүү дээ. Хамнаасаа гарнаасаа гээд тэр би бүр яаж ийм юм яг бодоод тэг яг үнэнээсээ хүмүүс ингэ ураалаад тэр бүр амар олон хүмүүс үтсэн юм шиг би бүр нэр хүн болгоо яг үртэ ихтэлтэй юунаас ч айхгүй тийм байдаг бол яг амар их хүч урам зориг өгч байгаа. Тэг амар олон хүмүүсийг ингэ ихтэл төрүүлэхэд үнээр хүч өгч байгаа юм даа гэв. Яа нэг гол тогтж бодчихсан юм аа. Би одоо тийгээ тийм үнээр хоцтойс. Төвшин ахыг бас бас л бичлэгнийс нь үзчихсэн. Тэгээ ямар мундаг хинэр мхинэр ингээл тэг гэр орны бүх юмаа зохицуулаад сайн ч гэсэн ингээл харангууд хоол хийж юм бүгдийн толгойлол бичлэгээ хийж юм бүгдийн толгойлол хажуугаар нүхтэй хараад ингээл өвдөр амц ингээл ихнээр амар амар халамжтай мундаг. Үнээр careful. Яс яс өгөх хэрэгтэй болсон. Тийм. За сүү цацаа хоёрыг болохоор чи бас л хоёрын өдрийн өмнө харсан байхгүй юу? Тэгэд бас л их зантай гэж бодчихсан. Яг л бидний нөх хооронд юу ч дурамж сай бар өнөөдрийг хүртэлтэй. Тийм. Би өөрөө нисэн чинь сая нэг 2-3 цагийн өмнө гинт шүү. Сүүхч хойлт нүрээд ингээ хац толгоо. Надруу харснаа. Чи фейсбук өгч. Хоёлаа юу? Инстага өгч хоёлаа яаж. Манай нөхөр намайг хүмүүстэй юм ярьдаг гэсэн би үгүй гэдгээ батлна. Би одоо хүн болгонд найс гэдгийг харуул. Тэгээд яаж оо энэ хүн чинь юм ярьдаг юм байна. Өөр хүн байсан юм байна. Тийм, тийж байна. Тийм хоёр байна. Амкаг бол дандаа сонсдог байсан баруун харахаас илүү амка тэгээд амка ингэ дэлгүүр нь олддог. Тэрийг айдлаа. Ашгүй шагнаа мэдээчлээ штеп. Аа тийм шиг тийм. Би ч юм уу яаж хайж байна. Би ч юм байдгаас чи ч амтай тийг. Амкаг болохоор дандаа сонсдог. Тэгээд дандаа гоё юм сонсдог ингээл амка ингээд амка тэгээд тийм үү өөөсөө тийм моо юм гэж бодохоо. Тэгээд сая 2 хоног намайг амар халамжлал ин юм өгөөл ингээд хүнжил авчирч өгөөл ингээд амар халамжтай амар гоё баялаа. Яг аас чи аа тийм гоё юм сонсчихсан чи аа тийм моо хайм одоохонд халах. Моо юм үргэлжлээ. Хийчих. Моо юм үргэлжлээ.
Ямар мундаг залуу, ямар хонтой юм бэ гэж зодоод ч гэсэн тийж бодчихоо. Өөрөө бодсон юм байна. За өнөөс шүү. Энд дээр хамгийн том шинэ мандан дүүр л олчихсан. Юу шат тэр юм. Маргаан шинэ. Яа. Оо чад. Наас ч орон гар шүү дээ. Аа наар ч. Орон гар. Ой юу шүү. Эй бид дээ. Нэр тань юу вэ? Яг үнэ. Маргааш өдөр барьдаг юм. Шинэ төрөл хартаа авсан. Тэгээ нэг. Хандруу гинэ. Хандруу. Наа, гай асуулт. Оо, нөхөртлөө юу гэж боддог байх вэ? Нөхөртлөө юу гэж боддог байх вэ? Нөхөртлөө найз нөхөртлөө. Нөхөртлөө ч гэдэг аюул том сэдвээ. Тэ, сайхан. Ер нь тэгээд хол байгаа ч гэсэн тэгээд хүмүүс хоорондоо холбогддог шүү дээ. Сошиал медиа өгсөн ч гэсэн ажилтаа завгүй байгаа шүү дээ. Гэсэн чинь дотроо ингээд одоо толоос дэлээрээ бас ингээд холбогдоод ч юм уу тэгээд одоо манайсанд явж байгаа тэгээд завгүй байгаа ч юм уу ойлголцоод тэгээд нэг хэсэгт одоо нэг амсгаа болж байгаа нэг бичгэд нөгөө юм гэсэн амар тийм гоё. Яг хол тэгээд явдаг шүү дээ. Яг хаан зүсээ тэгээд үргэлжлэж байгаа. Яг үргэлжлэж байгаа боловч тэр хоёр угаас хоёртаас ойлголцож байгаа байхгүй юу? Юу нэг голоор нь юу ч байсан ч гэсэн эргээл ирдэг. Тэр л яг нөхөлөл дундаас хамгийн одоо бэст нөхөлөл юм болов гэж боддтой шүү дээ. За сүү. Тэ нөлмс гарт. 23 гэв нэ. 23. 24, 23. Энэ айлын хамгийн таалагдсан момент. Аа. Хамгийн happy moment зүйтэйсэн бэ? Хамгийн гоё момент үү? Энэ айл юм өөр айл. Энэ айл. Энэ айл юм. Энэ айл юм. Яг одоо хэнтэй алга явуулчихлаа гэж байна. Энэ айл юм. Гамкаманы уулаад хэллээ. Аа. Гамка үсэн дэр үүсгэв. Хүний амьдралд чинь ер нь ингээл нетворкин амар чухал шүү дээ тий. Одоо найз тэгээ би ч угаасаа ер нь ямар ч хүн бай тээ одоо хүмүүстэй адилхан харьцдаг байхгүй яг түрүүн яс ягаад энэ нөө тийм сарата дураг гэхдээ би ер нь таньдгүй бол ингээл нэг амар гүйж найзлахад хэлмаар ч юм уу тийм биш бүх хүмүүстэй ер нь чимэгүүл гэж яддаг ямар нэгэн байдлаар яг ингээд нэг яриа өрнөх зүйл гарвал яг тиймээс үл амар гүйж чаддаг байхгүй тэгээд энэ чөдний хамгийн гоё юу байсан гэхэл ингээд нэг өрөө дотор ингээд баг хүмүүсийг авчир тавьчихсан шүү дээ тийм. Тэгээд тэр хүмүүстэй би ингээд гоё хайцаад яриад тийм. Тэрүүгээрээ би одоо өөртөө өөрөө багчаачлаа. Тэгч одоо тэгээд нэг амар том юм. Энд нэг юм чулуу тавьсан тэрийг давж гарах л байсан байхгүй. Би ерөөсөө юм. Одоо нэг амар олон чанаргүй найзуудаас их чанартай хэд найзтай бай гэж одоо тэр нөхөлтэй холбоотой юм болчиход байл. Тийм байхгүй тэгээд ерөөсөө Олонч найстай ихэн байх. Уртаа биш. Яг л чанартай найстай байдаг. Тэр нэг юм байна. Тэгээд энэ айлс болохоор намайг яг тэр нэг чулууны дээгүүр давж гаруулсан. Тэгээд займарч ирсэн ингээд бас. Ямар тэмдэг очсон. Өөрөөр хэлбэл бас тэгээ. Виктория хооронд гадагш хөл байхгүй. Чулууны дээгүүр гаргасан чулууны дээгүүр. Тартан зов байгаа. Чиний хэлбэр авахгүй. За тэгье. За. 19. За. Хитэн насыг хамгийн гоё нас гэж боддог бай. Яагаад? Би энэ үү. За, хитэн нас. Хитэн нас хамгийн гоё нас. Аа. Гоё гэж боддог байх хэр чинь одоо өнгөрсөн насаар гэж. Үгүй ээ, ирээдүйд ч гэж болно. Ирээдүйд ч юм уу. Миний надад ч яаж байгаа. Харин ч яаж баг юм уу? Тийм. Тэр үе хамгийн гоё нас. Аа, одоо бүр хамгийн эцсийн нас. 150 нас. Одоо хөгширсэн нас мэ. Хөгшин нас. Бүх дурсамжуудаа цуглуулсан. Яг үүгээр ихэр ингээд бүх юм ингээд бодоод ингээд бөөр өөрийнхөө хийсэн бүх юм нь одоо үр дүнгийн яах юм те үзчихээн. За за одоо ингээд боллоо та гэсэн. Тэр нас л хамгийн гоё юм болов уу. Энэ амрууд. Түрүүг нь багчаасан шүү дээ. Амрууд. Амрууд. Амрууд.
чи яг өөрө 25 суусан. Өмнө нь энэ чинь өмнөх нь байна. Ингээ аа за за одоо 3 хурал яг таарал босч байгаа юм байна. 7. Аа 7. Яртан байна. Хатач өсө амжилт гинэ. Оо зөндөө амжилт гэдэг. Бид нэр хийх юм уу? Нам хамгийн оо нам. Аа. Хамгийн сүүлд хитэй диско баарын дурсан байт. Хинтэй гинэ. Энд нөгөө ирээд угааса одоо сүүлд амка бит хоёр юм олж байгаа хоёр олж эхэлж байгаа тийм. Анх ирээд амка очсон болгонгод очроо гихчих найз. Тэгээд бас саяхан сүүлдээгээ танилцаад тэгээд бид идэж байгаа. Тэрний өмнө болохоор манай би одоо ийсе юм. Хараа одоо миний ганц найз тэгээд дахиад Ариуна гэдэг хүн байна. Ингээд бид хоёр найзууд эс тэгээд сүүлд Ариунагийн маань төрсөн өдөр болоо. Тэгээд бид 3-ны 10 сарын 15 та 15-нд яг гурлах нь бүрээ бүжиглий гэж харсан. Тэгээд энэ чинь нөгөө нэг хинж таахгүй яаж исэн нэж таахгүй нэг 3 ганц. Тэрүүгээ бүжиглсэн тест. Сэтгэл болчихсон. Ингэж таацаж байгаа. Яард гээд. Яард гээд. За. Чис. Ласт. Нэ. Аа. Хаашиха юугаар нь бахархдаг вэ? Оо, ласт он гүр. Ажин ярих юм. Аа. Ажин ярих. Зөвөт үү? Аа. Яа, аа гоё. Аа гоё. Аа гоё. Энэ тост. Тэгвэл таарах уу гэдэг. Чаар маш. Лүгэ. Юу асуусан? Яагаад юугаар багтдаг вэ? Шттэ. Заавал мөн. Бэнт юм уу? Багтдаг. Чаар. Миний хатчих уу. Энэ байж л аймаг. Бүгд юухэд хэлчихээ. Аймаг. Бүгд ер нь бол ингээд хэрэг ингээд бахархчихдаг шүү дээ. Тэгээд зүгээр л байж байгаа. Зүгээр л ингээд байж тэгэхгүй ингээд би мэдлээс нь бахархдаг. Би гэрийнхөө аймаг шиглэн бүгд байдаг. Татангийн хатгал дор яж гэдэг. Эй, энэ сгаж бахархал явж байна. Би шаарсооч. Энэ нь яг ингээд өгдөг юм. Би тийм бахархаж байна. Гадсан амжилтаар нь бахархаж байна. Бахархаж байгаа л та. Тэгтээ тэгэл бас хамт явж байгаа юу руу фалахгүй юм тэгэл. Бахархаж байна. Чиг халуузуулаад байхгүй. Тэгээд чүлэн. Das гоё ярилт. За, аа, 30-аас шалгаад дууссан. Яа. Оо. Энэ айлал дээр бол айн гоё ярилт тийм. Богино хоцтой. Хэдүүлж юусэн 2 3 3 өдөр 2 шиг. Олон өдөр болсон юм шиг тийм. 11 7 мал онцж юм шиг тийм. Айгуу гоё гоё юм. Сэндэ. Амстагаар үйлээ. Баярлалаа.